Монгол гайхамшигтай орн. Монгол бол дэлхийн түүхийг бичлсэн нүүдэлчдийн болон суурин иргэншлийг хослуулсан орн. Монгол бол Орос хятад их гүрнүүдийн дунд орших энхийг эрхэмлэгч орн. Монгол бол түүхийн нухчаан дундаас тусгаар тогтносон ардчилсан улс. Монгол бол улс орон бүртээ харилцсан ашигтай худалдаа хамтын ажиллагаа тогтоон хөгжиж буй орн. Гайхамшигт их орныхон ирээдүй гэрэлтүүлж, үндэсний эв нэгдэл эрх ашгаа энэ тэргуунд тавьж, үнэт зүйл үзэл баримтлаар үлгэрлэн хүн нам улсын хурлын 2024 оны ээлжид сонгуульд бүрэн багаараа өрсөлдөж байна. Хүн нам бол 21-р зууны нам. 20-р зууны арга барилаар 21-р зууны нийгмийг өөрчлөхгүйг мэдэрсэн мэрэгжилтэн залуусын нэгдэл. Хүн нам бол бусад улс төрийн намуудаас үзэл баримтлал, үнэт зүйлсээр засаглах арга барилаар нийгэмд тулгамдж байгаа асуудалд хандах хандлагаараа ялгаатай нам. Хүн нам бол цаг тутам өөрсдийгөө боловсронгуй болгож нийгмээ өөрчлөгч шинэ үеийнхний нам. Хүн нам бол өөрийн зохион байгуулалт, үйл ажиллагаагаараа үлгэрлэж нийгэмд улс төрийн шин загвар тогтоон өөрчлөлт авчрах 21-р зууны нам. Хүн нам өөрчлөн цаг нь болсон. Сайн байцгаана уу, намайг Шарав Дэмбэрлийн Инхтул гэдэг. Би хүн намын удирдах зөвлөлийн гишүүн, эдийн засагч мэрэгжилтэй 2024 оны улсын хурлын ээлжид сонгуульд зориулан бэлтгэсэн мөрийн хөтөлбөрийн үйлдвэрлэлийн хөгжил гэсэн хэсгийг танилцуулж байна. Тэгэхээр та бүхэн мэдэж байгаа Монгол улс бол уул уурхай дээр суурилсан эдийн засагтай, мөн хөдөө аж ахуйн нөөц баялагт суурилсан эдгээр том хүчин зүйлсүүд дээр суурилж эдийн засаг маань хөгжиж байгаа. Тэгэхээр энэ хөгжлийг хэрхэн түргэсэх вэ? Яавал одоо энэ ажлын байрны бүтээмж сайжрах вэ? Энэний үр дүнд хүмүүсийн аж амьдрал хэрхэн сайжрах вэ гэхээр уул уурхайн баялаг болон хөдөө аж ахуй суурилсан энэ хоёр салбарын бүтээмжийг сайжруулах асуудал бид нар тулгараад байгаа. Тэгэхээр бүтээмжийг суурилахаас гадна нийлүүлэлтийн сүлжээний дагуу бид нэр нэмэн хүртэг бүтээсэн эцсийн бүтээгдэхүүнийг дэлхийн зах зээлд буюу мөн дотоодын хэрэгцээг хангасан энэ бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж чаддаг болсноороо аж үйлдвэрийг хөгжүүлснээрээ Монгол улсын хөгжил дараагийн шатандаа бид нэр очино гэсэн үг. Тэгэхээр эдийн засгийн хөгжлийг бид нийтдээ 4 үе шатанд ангилж үздэг. Монгол улс бол 1-р хөгжлийн үе шат буюу нөөцөс суурилсан эдийн засгаасаа бид нар бүтээмжээс суурилсан эдийн засаг буюу энэ 2-р үе шат руу шилжиж байгаа улс орнуудын нэг юм аа. За тэгэхээр мөрийн хөтөлбөрт дэд бүлгүүдийн хамгийн ихэнд бол уул уурхайн үйлдвэрлэлийн тухай бид нар тусгасан байгаа. Уул уурхай та бүхэн бүгдээрээ мэдж байгаа манай экспортын 95%-ийг бүрдүүлж байгаа ийм салбар байгаа. За тэгэхээр энэ салбарын хөгжил бол дотоодын нийт бүтээгдэхүүн. За дээрээс нь яах нь гэхээр төсвийн бүрдүүлэлтэнд маш чухал үүргийг гүйцэтгэж идэг салбар. Тэгэхээр уул уурхай дээр бол жижиг уул уурхай гэхээсээ илүү үндэсний томоохон мега төслүүдийг хэрэгжүүлж эхэлснээрээ хэрэгжүүлэх боломжийг бүрдүүлснээр энэ бол эдийн засгийн маш том түлхэх хүч болж идэг. Тэгэхээр сүүлийн жилүүдэд хамгийн сүүлд хэрэгжиж эхэлсэн томоохон төслүүд гэвэл оюутлогоо төсөл байгаа. Тэгэхээр оюутлогоо төсөл Монгол улсад хэрэгжиж эхэлснээрээ эдийн засгийн дотоодын нийт бүтээгдэхүүнд 10% нэмэлт оруулсан гэж судлаачид бид нэр үздэг. Тэгэхээр томоохон макро эдийн засгаасаа гадна уул уурхайн томоохон мега төслүүдийг бид нэр хэрэгжүүлснээрээ орон нутгийн хөгжил, уул уурхайг дагсан салбаруудын хөгжлийг түргэсэгдэхээр энэ уул уурхайн төслийн ач холбогдол оршиж идэг. Тэгэхээр мөрийн хөтөлбөр дээр энэ томоохон үндэсний мега төслүүдийг хэрэгжүүлэх хамгийн том үндэс суурь бол тогтвортой улс төр болон тогтвортой хөрөнгө оруулах бизнесийн орчин байдаг. Тэгэхээр бизнесийн орчныг тогтвортой байлгах, гадны хөрөнгө оруулалтыг уул уурхай татах гэдэг бол мега төслүүдийн үндсэн суурь нь байдаг. За уул уурхайн хөгжлийг ярихаар бид нар яалтчгүй хүрээлэн буй орчин, эдийн засаг, нийгэм гэсэн энэ хүчин зүйлсүүдийг давхар ярих хэрэгтэй болдог. Яагаад тэгэхээр уул уурхай маань бид нар нүүдлийн аж ахуйтай улс орн. Тэгэхээр уул уурхай хэрэгжиж байгаа тэр газар зүйн байршил дээр бол малчтын асуудал хамгийн түрүүнд яригдж идэг. Мөн байгаль орчны нөлөөллийн асуудал шууд яригдж идэг учраас эдгээрийг
уул уурхай, дээр нь одоо эдийн засаг, нийгэм, байгаль орчин гэсэн энэ асуудлууд бол суурьаараа хоорондоо бие биентэй холбоотой буюу тогтвортой авч явах нь бол тухайн улсын хамгийн том үүрэг хариуцлага нь болж өгдөг учраас тэр эрх зүйн орчныг, тэр олон улсын стандартуудыг хэрхэн биелүүлж ажиллах вэ гэдэг дээр хүн намынхан судалгаа шинжилгээтэйгээр мөрийн хөтөлбөртөө мөн тусгасан байгаа. За уул уурхай дээр бид цаашдаа өөр юуг анхаарч ажиллах хэрэгтэй байдаг вэ гэхээр уул уурхайн одоо бидний үйлдвэрлэж байгаа, экспортлж байгаа бараа бүтээгдэхүүнийг харахаар нүүрс байна, алт байна тий эсвэл төмрийн хөдөр байна гэдэг энэ бүр хамгийн анхдагч одоо дөнгөж анхан шатны боловсруулалт хийсэн бүтээгдэхүүнийг Монгол улс өнөөдөр экспортлдог. Тэгэхээр энийг цаашдаа нөгөө өртгийн сүлжээгээр хагас боловсруулсан илүү нэмэн өртөг бүтээсэн цаашдаа хүнд үйлдвэрлэл тэрнийг дагсан холбоо хамааралтай салбарыг хөгжлийг түргэсэхийн тулд өнөөдөр манай Монгол улсад гангийн үйлдвэр хэрэгтэй байна, шохон үйлдвэр хэрэгтэй байна, шилдний үйлдвэр хэрэгтэй байна. Мөн химийн үндсэн үйлдвэрүүд буюу мөн одоо газрын тус боловсруулах үйлдвэр бол маш чухал хэрэгцээтэй байгаа. Тэгэхээр энэ үйлдвэрлэлүүдийг хөгжүүлэх эрх зүйн орчныг бүрдүүлэх нь Монгол улсын цаашдын хөгжлийг нэг алхмаар урагшлуулахад энэ бол үндсэн одоо суурь болж өгөх ёстой маа. Тэгэхээр энэ дээр бол үнэхээр одоо нийгмийн болон тэр бизнесийн орчныг бүрдүүлэхэд нь тогтвортой байлгахад нь гадны хөрөнгө оруулалтыг татахад нь мөн зөвхөн гадны гэлтгүй дотоодын хөрөнгө оруулагчдыг энэшээ одоо чиглүүлэхэд бол бизнесийн тогтвортой орчин буюу татварын таатай орчин маш чухал юм аа. Уул уурхайгаас гадна бид нэр эдийн засгийн төрөлжилтийн асуудлыг мөн экспортын төрөлжилтийн асуудал энгийн үгээр бол эдийн засгийг солонгоруулах, экспортыг солонгоруулах гэдэг асуудлыг бид нэр сүүлийн одоо 20 жил ярьж байгаа. Тэгээд одоо бодит өөрчлөлтүүд гарч байгаа боловч бид нараас чамлахаар бага байгаад байгаа. Тэгэхээр Монгол улс бол уул уурхай одоо баялагаас гадна хөдөө аж ахуйн гаралтай түүхийн эдийн баялаг асар ихтэй улс орн мөн хөдөө аж ахуйд нийт одоо ажиллах хүчний 4/1 буюу 300 гаруй мянган малчид ажиллаж идэг учраас хөдөө аж ахуйн салбарын өрсөлдөх чадварыг сайжруулах гэдэг бол Монгол улсын одоо хөгжлийг түргэсгээс гадна хүртээмжтэй байлгах гэдэг дээр маш чухал салбаруудын нэг байдаг. Тэгэхээр хөдөө аж ахуйн дээр суурилсан хөдөө аж ахуйн одоо түүхийн эдэг боловсруулах, эцсийн бүтээгдэхүүн боловсруулах гэдэг дээр бол энэ бол манай үн цэнийн дархлаатай шууд холбоотой асуудлуудын нэг. Тэгэхээр хөдөө аж ахуй суурилсан нэмэн өртөг одоо шингэсэн экспортын бүтээгдэхүүнийг одоо үйлдвэрлэх, хүчин чадлыг нь сайжруулах, бүтээмжийг нь нэмэгдүүлэх энэ асуудлууд бол Монгол улсын одоо уул уурхай дараа орох гол том салбаруудын нэг учраас энэ дээр одоо кластер суурилсан, шударга өрсөлдөөн суурилсан компани төвтэй энэ нийлүүлэлтийн сүлжээнүүдийг одоо хөгжүүлэхэд төрийн оролцоо маш их чухал. Тэгэхээр нийлүүлэлтийн сүлжээгээд харахаар бүр үндсэн түүхийд бэлтгэж байгаа малчтаас хэрэглэгч хүртэл энэ олон үе шат дамжлага дээр төрийн оролцоо юу байна гэхээр ерөөсөө компаниудад үйл ажиллагаа явуулах таатай орчныг бүрдүүлэх мөн төрийн одоо дэмжлэг хэрэгтэй байгаа, тасалдaltaй байгаа тэр хэсгүүдийг дэмжиж ажиллах маш чухал байгаамаа. Тэгэхээр энийг бүр ингээд тодорхой нэрлэх юм бол нийлүүлэлтийн сүлжээний ханган нийлүүлэлтийн хэсэг бол маш их тасалдaltaй явж байгаа. Мөн тухайн нэг эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа компаниудыг хүний нөөцөөр санхүүгээр дэмжих шаардлага байгаа. За тэгээд олон улсын зах зээлтэй холбох тэр бараа тарифууд эсвэл логистик, тээвэр энэ асуудлуудыг хөнгөвчлөх асуудал бол ялцчгүй төрийн гэрийн даалгавар юм аа. За ажил дүүрийн хөгжлийн дараагийн хэсэг бол хөдөө аж ахуй, тэр дундаа мал аж ахуй, газар тариаланд одоо суурилсан хэсгүүдийг тусгаж өгсөн байгаа. Тэгэхээр мал аж ахуй бол Монгол улсад маш чухал. За тэгээд үндэсний одоо нөгөө өрсөлдөх чадвараа сайжруулахад мөн энийг олон улсын зах зээл дээр гаргахад маш эрэлт хэрэгцээтэй бараа бүтээгдэхүүнүүд нь түүхийн эдүүд нь Монгол улсад байдаг. Яагаад тэгэхээр эдийн засаг шөнийн хувьд бид нэр ингээд судлаад үзэхээр зөвхөн юу үйлдвэрлэж чадах вэ гэдгээсээ илүүтэйгээр олон улсын зах зээл Монгол улсын мал аж ахуйд бэлчээрийн мал аж ахуйгаас ямар бараа бүтээгдэхүүний эрэлт байна гэдгийг нь судалж үзэх хамгийн түрүүн шаардлагатай байдаг. Тэгэхээр бид нэр их азтай улсууд байгаад байгаа. Яагаад тэгэхээр одоо ноос ноолуурын бүтээгдэхүүн, арьс шир бүтээгдэхүүн, за махан бүтээгдэхүүн гэд малын гаралтай энэ түүхийн эдүүдийн эрэлт боловсруулалтын айлч төвшөндөө өнөөдөр дэлхий дээр байгаад байна. Тэгэхээр энэ боловсруулалтын төвшингийн сайжруулахын тулд энэ салбарт хамтын ажиллагаа маш чухал байгаа. Яа тэгэхээр түүхийн эд бэлтгэж байгаа малчид
Дээрээс нь түүхийд боловсруулж байгаа манай боловсруулах үйлдвэрүүд мөн тэрийг хэрэгжилж байгаа дотоод гадаад хэрэглэгчдийн энэ хамтын ажиллагаан дээр суурилж хөдөө аж ахуйн түүхийн эдийн үнцийг сайжрах юм аа. Тэгэхээр бэлчээрийн аж ахуй гэдэг бол манай одоо хөдөө аж ахуйн хамгийн гол одоо онцлог хэсэг байдаг. Тэгэхээр энэ дээрээ суурлаад бид нар ямар бараа бүтээгдэхүүнийг дэлхийн яг аль улсууд руу чиглэсэн бүтээгдэхүүн байх вэ гэдэг дээр мөрийн хөтөлбөр дээр маш тодорхой заагаад өгсөн байгаа. Тэгэхээр зөвхөн хөдөө аж ахуй дотроо мал аж ахуйгаас гадна газар тариалантай холбоотой асуудлуудыг мөн тусгаж өгсөн. Тэгэхээр газар тариаланг аваад үзэхээр нэгдүгээр дотоодын хэрэгцээг хангах, хүнсний найдвартай баталгаатай үйлдвэрийг хөгжүүлэх, тэрийг цаашдаа тогтвортой хэмжээнд барих гэдэг асуудлыг хүн намаас маш их чухалчилж авч үзэж байгаа. Тэгэхээр одоо бид нэр ингээд сүүлийн үед гурилын үйлдвэрлэлтэй холбоотой хязгаарлалтуудыг засгийн газраас хийж байна л да. Тэгэхээр энийг бид нэр хоёр талаас нь харах хэрэгтэй. Нэгдүгээрт нь яг хэрэглэгчдээр очиж байгаа эцсийн үн чухал боловч бид нэр тэр үндэсний үйлдвэрлэл, үндэсний аюулгүй байдлаа авч үлдэнэ гэдэг бол тэрнээс илүү чухал асуудал байдаг л да. Тэгэхээр энэ үндэсний үйлдвэрлэл одоо гурил үйлдвэрлэл шиг хичнээн ажлын байр үүсгээд байгаа. Хичнээн хүнийг цалинтай байлгаад байгаа. Тэгэд тэр үйлдвэрийг ингээ байгуулад хөрөнгө оруулалтаа босгоод ашиг шимийг нь хүртэн гэдэг бол аж ахуйн нэгжүүдэд бол тодорхой хугацааг шаардж байдаг. Тэгэхээр энэ үндэсний одоо хүнсний үйлдвэрлэлийн баталгаатай байдал эсвэл эрүүл одоо хүнсээр Монгол ард түмнийг хангая гэж бодож байгаа бол төр эдгээр одоо нэг үйлдвэрлэгчтэй хязгаарлах биш, харин илүү бүтээмжтэй, илүү хүртээмжтэй үйлдвэрлэл явуулах одоо нөхцлөөр нь хангаж өгөх хэрэгтэй байдаг. За мөн хүнсний аюулгүй байдлаас гадна энэ нь юутай холбоотой байдг вэ гэхээр ажлын байр үүсгэх салбарууд байдаг. Тэгэхээр боловсруулах үйлдвэрүүдийг харахаар хөнгөнч бай, хүнснийч бай эдгээр маань ажлын байрыг маш ихээр бий болгож идэг. Тэгээд ажлын байр бий болгохын ард баталгаатай нөгөө дундад цалингийн асуудал байдаг. Тэгэхээр энэ бол бидний зөвхөн нэг хүмүүс үйлдвэрлээд хэрэглээд байгаа асуудлууд биш, айл өрхийн баталгаатай орлого, ажлын байртай холбоотой асуудал байдаг учраас энийг төр засгаас их анхаарал дараагийнхаа шийдвэрийг гаргаасаа гэж хүсэж байна. За хамгийн сүүлийн хэсэгт нь болохоор бид нар салбар хоорондын уялдааг авч үзсэн байдаг. Тэгэхээр салбар хоорондын уялдаа бол манай энэ мөрийн хөтөлбөрийн хамгийн чухал онцлог хэсгүүдийн нэг байгаа. Яагаад тэгэхээр эдийн засгийн хөгжүүлэлт одоо аль нэгэн бараа бүтээгдэхүүн чинь дараагийнхаа салбарын орц нь болж идэг, дараагийнхаа салбарын гарц нь болж идэг гэдэг хоорондоо холбоо хамааралтай байдаг л да. Тэгэхээр жишээлбэл аялал жуулчлалыг ярихын тулд бид нэр зөвхөн аялал жуулчлал дангаараа биш, хөдөө аж ахуй суурилсан аялал жуулчлал суурилсан хөдөө аж ахуйг энэ хоёр бол маш их хоорондоо холбоотой салбаруудын нэг. За тэгээд мөн хөдөө аж ахуй суурилсан боловсруулах үйлдвэр гэдэг чинь бас хоорондоо холбоо хамааралтай салбарууд байдаг. За эдгээрийг холбоогоор нь хангаж байгаа дэд бүтцийн асуудлууд байдаг. Тэгэхээр тээвэр логистикийн асуудлууд байна, санхүүгээр дэмжиж өгж байгаа банк санхүүгийнхэн байна. За тэр бараа бүтээгдэхүүнийг зах зээлтэй холбож өгж байгаа маркетинг медиагийн ажил байна гэд энэ одоо эдийн засагт үйл ажиллагаа явуулж байгаа бүх салбарууд хоорондоо хамааралтай байдаг. Тэгэхээр Монгол улсад юу дутагдаад байна гэхээр тэргүүлэх чиглэлээ дэмжсэн салбаруудын хамтын ажиллагаа маш чухал да. Тэгэхээр энэ дээр яг одоо бид нар яг эдийн засгийн хэллэгээр бол одоо үндсэн үйл ажиллагаа гэж энийгээ хэлдэг. Дараа нь нөгөө дэмжих үйл ажиллагаа буюу тэрнтэй салбаруудын одоо нөгөө тоо баримтыг яг бодитоор нь цуглуулах, мэдлэгээр хангах. За тэгээ тээвэр логистик, хүний нөөц, санхүүжилт гээд энэ бүх асуудлууд бол ингээд томоороо шийдэгдчихэд. Жишээлбэл одоо ноос ноолорын салбарыг ингээд жишээ болгоод аваад үзэхийн тулд төрөө санхүүжилтээр дэмждэг. Гэхдээ шийдвэр гаргагчид яг нөгөө ноос ноолорынхаа үйлдвэрүүдийн дотоод асуудлууд, дотоод мөн чанарыг нь мэдэхгүй байгаа учраас одоо жишээлбэл эргэлтийн хөрөнгийнхаа зээлийг 1 жилээр олгочдөг. Тэгэхэд ноолуур боловсруулах үйлдвэрүүд 1 жилийн зээл аваад яг тэр оруулсан эргэлтийн хөрөнгө нь 2 жилийн дараа нөгөө компанид орж ирж идэг. Тийм учраас эргэлтийн хөрөнгөөр дэмжиж байгаа болвол үйлдвэрлэгчний ялангуяа ноос ноолор үйлдвэрлэгчдийн эргэлтийн хөрөнгийн зээл 2 жил баймаар байгаамаа гэдэг. Тэгэхээр төрөөс ингээд бодлого өнөөдрийн байдлаар байгаа боловч яг нөгөө салбаруудынхаа дотоод асуудал гэдгийг нь мэдэхгүй байгаа учраас маш оновчгүй бодлого хийж идэг. Тэгэхээр тэр зээл маань буцаагаад тусламж болох биш, дэмжлэг болох биш, буцаагаад өрийн дарамтанд үүсгэж идэг. Тэгэхээр энэ асуудлууд дээр бол яг нүгээр хүн намын мэрэгжилтнүүд, судлаачид маш бодиттой, оновчтой
энэ шийдлүүдийг цомхон хэлбэрээр оруулж өгсөн байгаамаа. Тэгэхээр та бүхэн дэлгэрэнгүй мөрийн хөтөлбөртэй одоо илүү танилцаж болно. Энэ үйлдвэрлэл хөгжүүлэх гэдэг хэсэг бол 5 дэд бүлэгтэй дотроо 50 зүйл одоо үйл ажиллагааг төлөвлөсөн байгаа. Хүн нам өөрчлөн цаг нь болсон.